Тоо бол номыг бүгдээрээ харна. Тоо бол номыг нэгд нэгэнгүү бүгдийг бол харах боломжгүй. За тоо бол номыг хараад да За тэгээ Христийн тэр иш үзүүлгээ өгнөд дуулал номдэр байгаа учраас за зарим дуулал ном бол 150 бүлэгтэй, зарим бүлгүүд бол их урт байгаа. Аа тэгээд ууш бүлгүүдэд уншаад тэгээ явна. Дуулал номын 1 дуулал 1 дуулал ном бол маш гайхамшигтай ном. Дуулал номыг бол шүлэг маягаар бичсэн бөгөөд энэ бол магтаал. Тэр цаг үед яаж магтаал болж дуулал номор дуулж байсныг сайн мэдхгүй гэхдээ бурханд яаж шинхэр энд алтрыг өргөж магтаж байсныг сонсхийг хүсэж байна. За өнөөдөр дуулал номын 1-р бүлгийг харъя. Хорм муу хүний төлөвлөгөөг дагдгүй, нүгэлтний зам дээр зогсдгүй, бас өмчлөгчийн судал суудгүй хүн эрүүлдэй. Харин тэрээр эзний хуйланд баярлан түүний хуйлыг өдөр шөнөгүй тунхаглан баясдаг. Тэрээр урсгал усны дэрэг тарьсан мод адил билээ. Тэрээр мод цагтаа үр жимсэн ургуулдаг. Бөгөөд навчин чадахгүй тэр хүн үйс бүхэн үлцийтэй хорм муу хүмүүс бол тийм биш, харин тэд салхинд хийсэн хай хийсдэг тарианы хайс мэт. Тийм учраас хорм муу хүн шийтгэл нүгэлтнүүд ч зөв шударга хүний цуглаан зогсож чадахгүй, зөв шударга хүний замыг эзэн мэддэг. Харин хорм муу хүний зам сүнэх болно. Амен. Дуулал номын 1-ийг харах юм бол бид нар үгийг харахдаа юу бодох вэ гэхээр энэ бол иш үзүүлгийн үг байгаа. Хуучин гэрэн дээр байгаа үгнүүд бол бүгд иш үзүүлгийн үгнүүд. Үнний үг хизээ бидэнд ирсэн бэ? Үнний үг гэж хэлэхэд сүнс буюу аим. Сүнслэг үгнүүдийг хэлж байна. Үнэн. Энэ бол үнэн гэж хэлэхэд хуучин гэрэн дээр үнний дүр төрх байна. Үнний иш үзүүлэг сүүдэр, загвар, зураг илчлэгдэх бөгөөд жинхэнэ бод төр үнэн бол байхгүй, зүгээр дүр төрхөөр загвараа сүүдэр болон бидэнд илчилж өгсөн тэр бол хуучин гэрээ. Харин үнэн гэж хэлэхэд Иохан номын 1-дэр гарч байна. Иохан номын 1-дэр Есүс Христэс. За Мойсе хууль Мойсоор ирсэн бол харин нэгүслэл ивэл нь Есүс Христээр ирсэн. Бид нар энэ үнний үгийг яаж авах хүлээн авсан бэ гэхээр Есүс Христээр Бурхны хүү энэ ертөнцийнхээр ирээд энэ үг бол миний үг биш ээ гэж хэлсэн шүү дээ. Энэ үг бол аав надад ушаасны дагуу би тэр үгийг дамжуулж байна гэсэн тэр үг бол үнэн. Бөгөөд ам мөн эзэн би зам үнэн ам гэж Есүс өөрөө үг махбод болж ирсэн тэр Есүс бол үнэн. Түүний амнаас гарч байгаа үг үнэн. Амен.
Тэр үнэн гэж ярихаар сүнс буюу аим. Тэгэхээр хуучин гэрэн дээр үргэлж бид нар энийг бол мэдэж энийг бодож энэ үгийг бид нар бол унших хэрэгтэй. За өнөөдөр бид нар дуулал номын 1-р бүлгийг уншсан сая. За тэгэхээр энэ үгийг харах юм болов хуулийг дагадаг хүмүүс гэж хэлсэн байна. Тэгэхээр энийг бол бид нар сайн ойлгох хэрэгтэй. За энэ дээр тэгээ 2-р ишлэлийг харах юм бол харин тэрээр эзний хуйланд баярлаж гэж хэлж байна. Тэгэхээр хуучин гэрээнд бол хууль байхгүй учраас хуйланд дотор бол баярлаж байна шүү дээ. Харин шинэ гэрээний өмнө дээр сүм чуулган. А тэр цаг үед бол хуучин гэрээний үед бол сүм чуулган байхгүй байсан. Ивэлийг авсан хүмүүс хуйланд дотор баярлагш харин хуйлаар бид нар дамжуулаад эзэн рүү ирсэн. Амен. Галат номын 3-ыг харах юм бол хууль бидний болов баг ангийн багш шиг Есүс Христ рүү удирдана гэж хэлсэн. Одоо бид нар хуулийн дотор байхгүй үнний дотор байна гэж Библи бидэнд хэлсэн. Тэгэхээр бид нар хуулийг сахин зөвхөн харуулах биш харин Есүс Христийн дотор бид нар аврал авч итгэлээрээ аврал авснараа бид нар зөвхт болсон. Амен. Тэгэхээр хуулийг бид нар тэглэе гэд үгүйсгээд аа хууль бол хэрэггүй гэж хэлж байгаа юм биш шүү. Хуулийг бид нар бол хуулийн дотор баярлан сахиж би өөрийнхөө зөвхт байдлыг бол харуулна гэж бол хэлж байгаа юм биш харин зөвхт байдал гэдэг мэн Есүс Христэд итгэснээрээ Есүс Христэд итгэн аврал авснараа бид нар зөвхт болсон. Тэгэхээр бид нар энэ хуулийг сахиж байгаа шалтгаан нь юу вэ гэхээр шагналыг авахын төлөө бүү захаар. За бид нар Есүс Христэд итгэсэн юм чинь тэд нар бол хэрэггүй, хууль хэрэггүй. Тэгэхээр худлаа хэлэхгүй, захаархгүй энэ болгоныг бол сахих хэрэгтэй. Яагаад тэгэхээр бидний хувьд энэ болгоны сахич вэ чи? Бид нар болвол шагнал авна. Хуулийг бид нар сахиснараа ариун болох юм биш. Харин зөвхт болох юм биш харин энэ ариун бөгөөд зөвхт байдал гэдэг нь Есүс Христэд итгэснээрээ ариун бөгөөд зөвхт болно харин хуулийг бид нар сахина гэж хэлэх юм бол би ариун болол мөнхийн улс руу явах юм биш харин тэр хуулиар дамжуулаа тэр хэмжээгээрээ ариун амьдралаар итгэлийн амьдрал бурхны өмнө шагналыг авах тэр амьдралаар амьдрана. Амен. Тэгэхээр бид нар бол энэ хуучин гэрээний үгийг уншихтаа бол ингэж харах хэрэгтэй бөгөөд бидний зүрх сэтгэл дотор аа Есүс Христ ирсэн юм чинь Есүсийн дотор болвол ийм байна ариун бөгөөд зөвхт байна гэж ойлгох хэрэгтэй. Харин дуулал номын 1-р бүлгийг харах юм бол энд бол маш их чухал зүйл гарч байна. Тэр нь юу вэ гэхээр 1-р номын 1:1 болон 5-ыг харъя. Хор муу хүний төлөвлөгөөг дагтгүй нүгэлтний зам дээр зогсдгүй басамтлагчийн суудалтч суудгүй хүн ирүүлтэйе. Энд дэр 3 зүйлийг хэлж байна. Тэгэхээр муу хор муу хүний зөвлөгөөг дагтгүй нүгэлтний зам дээр зогсдгүй басамжлагчийн суудалт суудгүй гэж 3 зүйлийг энэ дэр хэлсэн байна. Явахгүй, зогсохгүй, суухгүй. Аа тэгээ 5-р ишлэлийг харах юм бол дуулал 1:5-ыг харах юм бол тийм учраас хор муу хүн шийтгэлд нүгэлтнүүд ч зөвд шудрах хүний цуглаан зогсож чадахгүй энийг харах юм бол за тэгэхээр энэ дээр ерөөлийг авсан хүн ямар хүн бэ гэдгийг бол энэ дээр харуулж өгч байна. Хуучин гэрэн дээр ч гэсэн тэр шинэ гэрэн дээр ч гэсэн тэр хуучин сарагын
ерөөлийг авсан хүн ерөөлийг авсан учраас ерөөл байгаа юм биш. Тэгэхээр бид нар энэ дээр ерөөл байна гэдэгээр энэ бурхны бол ерөөл, бид нар бурхны өмнө ерөөлийг хүсэхдээ энэ бол бурхан минь талархъя гэж хэлдэг хинч гисэн пастор бид нар дээр ирээд бол энэ ерөөлийн залбирал хийдэг, ерөөлийн залбирал хийлээ гэд бид нар дээр ерөөл ирсэн, надад ерөөл байна гэж юм бол анхны алхам. Хин нэгэн хүн ерөөлийн залбирал хийхэд бол ерөөл байна гэдэг маань нэнийг бол бурхан хүлээн зөвшөөрч байгаа учраас тэгээ бид нар хичнээн ерөөлийн залбиралыг хүлээн авсан ч гэсэн ерөөлийг авсан хүн гэдэг маань хийсэн үйлдэл үр чимс байх хэрэгтэй. Хуучин гэрээч тэр, шинэ гэрээч тэр итгэдэг гэж хэлсэн хэрнээсээ хийсэн үйлдэл байхгүй. Тэгэхээр энэ үйлсээрээ энийг бол бид нэр гэрчилж батлах хэрэгтэй байтал тэр хэмжээгээрээ ерөөлийг авсан ч гэсэн ерөөлийн хүн бол бишээ. Есүс ч гэсэн. Матта номын 5-ыг харах юм бол ерөөлийг авсан хүн ямар хүн нүү? Үнэхээр үлсэгчэж ерөөлтэй, ядуус ерөөлтэй, цангагсаж ерөөлтэй, дөлгөөнчүүд ерөөлтэй, тэгээ зүрх сэтгэлдээ ариун хүмүүс ерөөлтэй гэж хилээд энийг бид нар бол харах боломжтой. Ерөөлтэй хүн гэдэг маань тэр хэмжээгээр би бол зөвхөн ерөөлийг аваад залбирлыг авснараа энэ бол ерөөл биш, харин ерөөлтэй хүн биш, харин ерөөлтэй хүн гэдэг маань тэр хэмжээгээр энэ үр чимшиг илчлэгдэх хэрэгтэй, харагдах хэрэгтэй. За 3 дуулал 1-ийн 3-ыг харах юм бол тэрээр урсгал усны дэрэг тарьсан мод адил билээ. Тэр мод цагтаа үр жимсээ ургуулдаг бөгөөд навчинч хатад үгээ тэр хүн үйлс бүхэн үлзийтэй. За энэ мод байна. Энэ мод ямар мод вэ гэхээр хөөцөө үр жимс гарах вэ гэхээр эхлээд бол түүний навч нь гарч байна шүү дээ. За тэгээд навч гарсны дараа үр жимс гарна гэх юм бол тэр мод үр жимстэй үнэхээр амьд мод байна. Тэгэхээр тэр тариа мод тарьж байгаа хүн хаана тэр модонд анхаарал хандуулах вэ гэхээр тэр мод бол үр жимс гарах хэрэгтэй байтал мод үр жимс гарахгүй бол тэрэнд бол анхаарал тавьж байгаа бөгөөд тэр үр жимс гарахгүй байгаа модны үндсийг л бол сайн ашиглах хэрэгтэй байна шүү дээ. Тэгэхээр тэр газрыг бол үр жимстэй байхын тулд тэр үндэс газарт урагч байгаа учраас газраас тэр үндсээр дамжуулаад тэр мод гарч байгаа учраас тэр модны үндэс амьд байх юм бол тэр модонд бол навч нь гараад үр жимс нь гарна шүү дээ. Тэр цагт үр жимсээ ургуулдаг. За тэгэхээр энэ цаг үед бол үр жимс гарах тэр цаг үеийг хүлээж, за тэгээд навч гарах болон навч гарахгүй байх юм бол энэ мод бол өгсөн байна, хаанаас үндэс нь хатсан учраас тэр мод бол өгөхгүй байна шүү дээ. Тэгэхээр тэр хатсан модыг бол шууд авч хаях хэрэгтэй шүү дээ. Яагаад бус моднуудад нөлөөлөх учраас. Тэгэхээр тэр мод бол амьд байна уугүй юу, тэр үндэс нь өгсөн байна уугүй юу гэдгийг бол бид нар тэр модны навчаар болон үр жимсээр л мэддэг шүү дээ. За тэгээд навч гараад үр жимс гарч ийж энэ мод бол байнга л үр жимсээ өгнө гэдгийг бол бид нар хараад мэддэг. Тэгэхээр энэ үг гэдэг маань хайрцуулийн үгч гэсэн өнөөдөр мөн адилхан Есүс түүний үр жимсийг хараад түүнийг мэднэ гэж хэлсэн. Тэгэхээр иш хуурамч иш үзүүлэгч нар баяр жинхэнэ бурхны иш үзүүлэгч нар ч байна. За тэгэхээр энэ дэр бол итгэгчнэн дотор жинхэнэ итгэгч байна мөн чонны арьс нөмөрсөн болвол тийм хуурамч итгэгч нар ч байна. Тийм учраас тэдний үр жимсийг хараа гэж хэлж байна шүү дээ. Үр жимсгүй байх юм бол тэр бол хуурамч үгээд үгсэн итгэлээ. Тэгэхээр түүний тэр навч мөчрийг хараад мэдэх боломжтой. Тэгэхээр энэ ерөөлтэй хүн гэдэг нь ямар хүн бэ гэхээр итгэе зогсохгүй, гэрчлээ зогсохгүй.
Тэгээд энийг бол харуулж чаддаг байх хэрэгтэй бөгөөд энд бурхны хүссэн үр жимсийг гарах боломжтой. Тэр хэмжээгээрээ бурхны өмнө бол гэрчлэх боломжтой, үр жимстэй байх боломжтой. Хичнээн хүн итгдэг итгдэг гэж амаараа хэлээд яриад үйлчилж чадахгүй. Хичнээн итгдэг итгдэг гэж хэлсэн хэрнээсээ бурхны өмнө бол үргэж чадахгүй. Хичнээн итгдэг итгдэг гэсэн хэрнээсээ тэр хэмжээгээрээ бурхны өмнө бол өөрийгөө харуулж чаддаггүй. Бурхан бид нарыг харахтаа бурхан бид нарт үгээ өгсөн шүү дээ. Түүний үр жимсийг хараа. Тэгэхээр бид нар хүмүүсийн зүрх сэтгэл яаж уншиж мэдэх боломжтой бо? Түүний тэр амьдрал, түүний нөхцөл байдлыг бид нар мэдэхгүй. Тэгэхээр би та бүгдийг ч гэсэн гэр бүл очиж харахад болвол 3 дахь 5 дахь өдөр үүрийн зэлбэрл эзний өдөр л бид нар бие бинийг харах боломжтой. Тэгээ тэр төрхөөр дамжуулаад тэгэхээр бид нар бурхны өмнө бас үзэсгэлэнтэй харах тэр төрх бөгөөд тэгэхээр түүний үр жимс нь бол хизээ нэгэн цагт бол гарнаа. Тэгэхээр түүний үр жимсийг хараа гэж хэлж байна бурхан. Энийг бурхан хүсч байна. Есүс ч гэсэн модны жимсийг бол хайсан шүү дээ. Энэ бол маш чухал. Тэгэхээр бидний итгэл гэдэг мэн зүгээр амаараа гарах биш. Тэгэхээр энийг харах юм бол тэр хэмжээгээрээ миний зам тэгэхээр бид нар энэ ертөнцид амьдарч байгаа учраас бид нар бодвол 6 хоногийн туршид энэ ертөнцид ажиллаж байна. За эзний пастор хүний хувьд бол ерөөсөө ажил хийж хийдгүү шүү дээ. Тэгэхээр Христ итгэгч нар бол бүгд энэ ертөнцид гараад ажиллана, ажиллахтаа. За энэ дээр болохоор муу за дуудлагын нэг дээр болохоо хормын хүний зөвлөв дагдггүй нүгэлтний зам дээр зогсдгоо басмсын суудгүй гэдэг маань энэ бол хүмүүстэй найзлахыг хэлж байна. Христэд итгэдэггүй хүмүүс гэм нүгэлтэй хүмүүстэй болоод бүү нөхөрлөө. Тэгтээ найз бол байж за тэгэхээр бидний хувьд энэ ертөнцид Христэд итгэдэггүй найз нар байлаа гэхэд тэр найз нараар дамжуулаад бид нар сайн мэдээ дамжуулна шүү дээ. Тэгэхээр бид нар болвол ерөөсөө энэ гадаа петронд явж байгаа бол Есүс итгэ, Есүс итгэ гэхээсээ илүүгээр таньдаг мэддэг хүмүүсээр дамжуулах юм бол дамжуулаад сайн мэдээ тарах юм бол энэ бол үнэхээр гайхамшигтай үр жимс гарах боломжтой бөгөөд би жинхэнэ итгэгч үү мөн үү биш үү гэдгийг бол миний үр жимсээр бол харна. Бид нар бол ертөнцид бол найз нартай байх бөгөөд тэгэхэд тэр Христ итгэдэггүй найз нартай бид нар бол зүрх сэтгэлээрээ нэг бол байх боломжгүй. Тавыг харъя. Дуулал номын 1-ийн 5. Тийм учраас хор муу хүн шийтгэлд нүгэлтнүүд ч зөвд шударга хүний цуглаанд зогсож чадахгүй. Тэгэхээр энэ нүгэлтнүү зөв шударга хүний гэж хэлж байна. Тэгэхээр энэ цуглаан болон энэ ертөнцийн энэ төр бол хоёр хувааж харж байна. Зөв шударга хүмүүс бол цуглаад зогсоод нөхөрлөж байна. Итгэлийн нахирлэл гэдэг маань энийг бол бурхан хүсч байгаа зүйл бөгөөд энэ бол бурханыг харахад бол ерөөлтэй гэдгийг жинхэнэ энд бол миний аз жаргал байна. Тэр энийг бол ертөнциос хайх боломжгүй. Сүм чуулган дотор Христэд итгэдэг хүмүүсийн нөхөрлөлөөс л хайж харах боломжтой. Эзэн ингэж хэлсэн. 2-3 хүн миний нэрээр цуглахад би хамт байна. Амен. Харин ертөнц гэдэг мэн. Ертөнц бол Есүсийн нэртэй хамт хийх боломжгүй. Би ертөнцтэй найзлах юм бол би сайн мэдээ дамжуулахад эзэн надтай хамт байна. Би харин тэр ертөнцтэй найзлаад түүний зүрх сэтгэлийг хүлээн авч тэр Христ итгэдэггүй онол болон тэр арга барилыг би дагах юм болол харин бид нартай хин хамт байхаа гэхэр муу сүнс хамт байна шүү дээ. Тэгэхээр чи төрөөд бол ваа сайн байна. Өшөө энэ Христ итгэдэг хүмүүсийг дагаад яв гэд бидний дотор орох тэр зам нээгдэнэ. Энэ бол ертөнц. Тийм учраас
Эзэн хэлсэн шүү дээ. Хоёр буюу гурван хүн миний нэрээр цуглах юм бол энэ сүм чуулганы хэлж байна. Чинхэн эзний дотор нөхөрлөх нөхөрлийг хэлж байна. Энд бол эзэн хамт байж ерөөл байна. Хэрвээ хоёр юм уу гурван хүн миний нэрээр зүр сэтгэлээ нэг байлгаж тэгээд нэг зүйл дээр залбирх юм бол би сонсноо. Амен гэж хэлсэн. Энэ бол ямар чухал үг вэ? Энэ бол ерөөлтэй хүний зам. Ерөөлтэй хүний үр жимс үгэд үйлдэл. Тэгэхээр энийг бол харуулна гэдэг нь маш их чухал. Хуучин гэрээн дээр ч гэсэн тэр шинэ гэрээн дээр ч гэсэн тэр би итгэдэг хүмүүстэй заавал нөхөрлөх ёстой юм уу? Христэд итгэдэг хүмүүстэй нөхөрсөн ч гэсэн миний зүрх сэтгэл сайхан байдаг. Тэгэхээр тэр бол жоохон сонирм байн шүү дээ. Яагаад тэгэхээр Христэд итгэдэггүй хүмүүстэй хамт байхын бол миний зүрх сэтгэл тийм сайхан байх боломжгүй. Тэгэхээр харин би энэ Христэд итгэдэггүй энэ хүнд би хизээ сайн мэдээ дамжуулах уу гэсэн тийм бодолтой байх хэрэгтэй. Тэгэхээр Христэд итгэдэг хүмүүстэй найзлах юм бол бид нарт ингээл бол тэр зүрх сэтгэл хамт нэг байх боломжгүй шүү дээ. За мэдээч Христэд итгэдэг ч гэсэн тэр хүн сүв ярьж ч болно. А гэхдээ бидний сүнс болон зүрх сэтгэл бол сүм чуулганд итгэж нартай нэг байхаас биш. Христэд итгэдэг хүмүүстэй бол тэгж нэг байна гэдэг мэнь буруу. Тэгэхээр бид нар ариун сүнсээр эзний үгийг сонсон амен гэж хүлээж байгаа тэр ертөнцийн биш харин эзний чуулган бол үнэхээр ерөөлтэй газар. Тэгэхээр бидний хувьд бол ерөөгдсөн хүмүүс. Энэ ерөөл хаанаас ирж байна гэхээр эзэн Есүсийн нэрн дор бид нар хамт цуглахад ерөөлтэй байна. Тэр хэмжээгээр бурхан түүний үр жимсийг харж байна, хүсэж байна. Тэгэхээр бид нар бурханы өмнө ерөөгдсөн нэгэн байхыг Есүсийн нэрээр ерөөж байна. Бүгдээ хамт залбирцгаая. Тэнгэрт байгаа бидний эцэг минь таны нэр ариунаар дурсагдж таны хаанчлал ирэх болтугай. Хүсэлтэн тэнгэрчгээ энэ газар дээр биелэгдэх болтугай. Өдөр тутмын юм далахыг энэ өдөр бидэндээ өгөөч. Бид өртөнгүүдээ уучлсны адил бидний өрийг уучлаач. Бидний сорилтнд буруулаач. Бузар муугаас гэтлгээч. Учир нь хаанчлал хүч чадал алдар сүр үрд таны. Амен. Өнөөдөр ч гэсэн сүм